Улсын онцгой комисс өнөөдөр хуралдаж 2-р сарын 23-ны өглөө 8 цагаас 2-р сарын 27-ны өглөө 8 цаг хүртэл хот болон улс хоорондын автозам, төмөр замын хөдөлгөөнийг хахаар шийдвэрлэлээ. Ингэснээр сар шинийн баярын өдрүүдэд залгалт хийж хөдөө орон нутгаар зорчсноос болж халдвар төвчин тархах эрсдлээс урьдчилан сэргийлж байна. Цагаан сар тэмдэглэхгүй байх гинхэлчийн зарлаг гарч үүсэж болцшгүй нөхцөл байдлаас өвчин сэргийлэхийн тулд засгийн газраас хот хоорондын замын хөдөлгөөний цагаан сарын баярын өдрүүдээр хаах саналаа гаргаж энэ улсын онцгой комисс шийдвэрлэлээ. За ингээд битүүний өдрөөс эхлэн шинийн 1, 2, 3-ны өдрүүдэд Улаанбаатар хот руу орох болон гарах хөдөө орон нутгаар зорчих зэрэг авто замын хөдөлгөөнийг бүрэн хязгаарлаж байна. За мөн төмөр замын хөдөлгөөнийг эдгээр өдрүүдэд мөн хаахаар боллоо. Улс хот хоорондын зорчигч тээврийн хөдөлгөөнийг 2020 оны 2-р сарын 23-ны 08 цагаас 23-ны 08 цагаас 2-р сарын 27-ны 08 цаг хүртэлх хугацаанд төр зогсоох арга хэмжээ авахар шийдвэр гаргаж энийг зам тээврийн хөгжлийн сайд улсын онцгой комиссийн гишүүн Инка Моглонд даалгалаа. За ингэхдээ бол энэ нислэг хамаарахгүй, энэ бол харьцангуй зөөхөн нислэг дотор бол гол нь одоо уул уурхайн захиалгын нислэг байгаа юм. Энэ 2492 байгаа юм. За энэ бол угаасаа тэртээ тэрэнгүй энэ явдгаараа явна. Бусад автобус, вагон, за тэгээд автомашинаар зорчих хөдөлгөөн энд хамаарч байна. Ойрын өдрүүдэд орон даяар цас орж шуур төлөвтэй байна. Гэтэл иргэд замын хөдөлгөөний хязгаарлалтсаар байтал хулгайн замаар тээвэр хийж цастаа замд боогдох зэрэг эрсдэлтэй нөхцөл байдал үүсэхгүй байхыг онцгой байдлын ерөнхий газраас анхааруулж байна. Би одоо бас энэ жолооч нутгийн зүйлийг анхаарах ёстой. Хулгайн замаар гараад энэ тэнд очиж цасан суугаад хамч явуу хүмүүсийнхээ эйлгүү байдлыг алдагдуулаад даар чөрөх заншлууд одоо амьнасаа алдах одоо ийм асуудал бас гарахыг үүсэхгүй. Тийм учраас машин барьж байгаа энэ манай жолооч нар өөртөө хамт амьдарч байгаа хүмүүсийн аюул үүдгийг одоо хаах үүднээс энэ хулгайн зам ашиглахгүй байхыг бас нэг үүдэл шууд одоо анхаарч хэлмээр байна. Эдгээр өдрүүдэд зөвхөн орон нутгийн нийслэг үлдэтнэ. Төмөр зам болон автозамаар хөдөө орон нутаг нийслэл рүү зорчих гэж тасалбар худалдан авсан болон захиалсан иргэдэд буцаалтыг олгоно. Өндөржүүлсэн бэлэн байдал зарласантай холбоотойгоор хятад улс руу зорчих онгоцны тийз авсан иргэдийн буцаалтыг олгохдоо 100% олох ёстой гэдгийг зам тээврийн сайд мэдгдлээ. Одоогийн байдлаар Мяат болон Улаанбаатар төмөр замаас тасалбарын буцаалт хийхдээ ямар нэгэн шимтгэл аваагүй байна. Нэгдүгээр нь онцгой нөхцөл байдал үүссэн үед энэ иргэдийн буруугаас биш учраас Билээдэд цуцсан ийм тохиолдолд онцгой байдал зарсанаас хойш шүү дээ. Тохиолдолд бол билээдийн үнийг шимтгэлгүй буцаа. Хоёрдог нь тухайн иргэнд бас нэг боломжийг олов. Тэр нь ямар боломж вэ гэхээр зэрэг дараа дахин явах боломжийг нээж өгөө. Хэрвээ тэр хүн билээдэд буцаахгүй гэвэл 20 тавигдсан дараа дуртай цагтаа явах ийм боломжийг нээж өг. Ийм хоёр арга хэмжээ аваа гэж онцгой комиссээс үүрэг болгосон. Хүннүү эр компани билет борлуулж байгаа салбар одоо нэгжүүд дээр суутгал болсон гэдэг асуудлуудыг манайхаас ярьж байна. Одоо би бол ям дор очоод энэ асуудлуудыг бас одоо холбогдох албан тушаалтнуудтай ярья гэсэн юм бодолтой байна. Хятад улс цагаан сарын баярын өдрөөр хөл хориог улс даяараа тогтоогоогүй улмаас коронавирусын хүчлэл 34% нэмэгдчихэ. Манай улс өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг тогтоон ажиллаж байгаагийн хувьд зөвчлөс өрчлөн сэргийлэхийн тулд энэ хүү олныг хамарсан баяр зоолголтыг зогсоох үднээс замын хөдөлгөөнийг хязгаарлаж байна. Шинэ төрлийн вирусын халдвар Монгол улсад